Hey, welcome to Hot Fantasy Podcast. За юу байцгаана? NBA-ийн Фантази маань 50% доорх ер нь нэлээд төгсөн байна. Тэгээд үүнийгээ дагаадсан NBA маань маш сонирхолтой болж байна. Дараагийн 7 хоногийн тухайд гэх юм бол бид бүхний хүсэн хүлээсэн Christmas-ийн тоглолтууд хүлээж байна. Тэгээд мэдээж хамгийн гол тоглолт болох LA-гийн 2 багийн тоглолт маш сонирхолтой болно байх гэж бодож байна. За тэгээ уламжлалт ёсоор мэдээж өнгөрсөн 7 хоногт бол маш олон тоглогчид бэртлээс эргэн ирж фантази менежүүдээ гэлалгасан 7 хоног болж өнгөрлөө. Тэгээ мэдээж үүнийгээ дагаад гэмтэл бэртлийн мэдээ тасарсангүй маш олон гэмтэл бэртлийн мэдээ гарлаа. Тэгээд энэ жилийн үед болохоор ер нь нэлийн хэцүү маш олон гэмтэл бэртэл гарч байна. Тэгээд тийм болохоор тэр фантази дээр нэг сая явж агаад тэгээд гол тоглогч гэмтснээр одоо ингээ уруудах тохиолдол маш их байна. Энэ жилийн үед онцлог нь. Тэгээд цаашлаад тоглогчид бити гэмтэж бэртээсээ ялангуяа одоо миний фантазид байгаа тоглогч нар бити гэмтээсээ гэж хүсэх байна. Мангар ховоо хичээсэн юм арчлаад за яг хоо тэгээд оршлоо дуусгаа шууд фантази подкаст руугаа орё. За өнгөрсөн 7 хоног буюу NBA-ийн 9-р 7 хоногт маш олон тоглогчд гэмтэж бэртсэн гэдэг мэдээтэйгээр ухтлаа. Тэгээд хамгийн одоо гол гэмтэл бэртлийн мэдээ байсан мэдээж Торонто Рэпторс багийн тоглогчид болох Марк Газол, Паскал Сиакам, Норм Паул гэдэг 3 гол тоглогчийн гэмтэл маш олон хүнийг хүнд байдалд оруулж байна. Тэгээд Марк Газолын хувьд бол зүүн гуйны арын шүмс сунсан гэдэг мэдээлэлтэйгээр 7-7 хоногийн хугацаанд ер нь үнжин гэсэн юм мэдээ гарсан. Тэгээд тухайн тоглолтын 4-р үед Паскал Сиакам бол Норм Паул хоёр мөргөлдөж Норм Паул мөрөө Сиакам цавиа гэмтээснээр тэр хоёр хугацаагүйгээр талбайн гадна өнчхөр ингэж мэдээ гарсан. Тэгээд одоо хугацаа зааж өгөхгүй нь гэдэг нь бас нэлээд аюултай санагдж байна. Тэгэхээр Паскал Сиакам бод үнэхээр харамсалтай байна. Энэ жил үнэхээр сайн тоглож байсан. Нэг хэсэг бүр MVP ярен төрөл яригдчихсэн ийм тоглогч байсан. Тэгээд Норм Паул үнэхээр сайн тоглож байсан. Энэхүү хоёр да сайн томчна гэж алдна. Тэгээ хугацаанд тодорхойгүй байна гэдэг фантази тоглогч нар фантази менежүүдийн хувьд үнэхээр тийм хэцүү хайж болохгүй яаж болохгүй юм байдалтай байна. За тэгээ мэдээж энэ 3 тоглогчийн гэмтэл сэлгээний бусад тоглогч нарт бас минутыг өгөх нь дамжиггүй. Тэгээ тэдгээр нь бол мэдээж Крис Бушер болон Ронде Холлис Джефферсон, Патрик Маккау гих зэрэг тамирчдад ер нь нэлээд тийм минут олдож фантазид валюгаа өсгөх боломжтой болж ирж байна. Тэгээд мэдээж фантази валю нь хамгийн өсөж байгаа тамирчтай зүгээр нэгээс доош ангилах юм бол нэгт бол зүгээр би OG Anunoby гэж хараад байгаа. Тэгэхээр OG Anunoby-гийн хувьд ер нь үлээлгэснээс хойш маш сайн тоглож байсан. Тэгээд мэдээж энэ олон тоглогч гэмтснээр түүний довтлогоонд оролцоо, хамгаалтын оролцоо гих зэрэг байдлаас нь харах юм бол түүнийг одоо 30-аас дээш минут 35-аас дээш минут тоглуулахаар харагдчихлээ. Тэгэхээр хэрвээ танаа лиг чинь OG Anunoby waiver дээр чинь байх юм бол заавал авах тамирчин шүү гэж та хэлэх байна. Тэгээд дараа нь бол мэдээж Крис Бушерийг онцлмоор байна. Тэгээд Крис Бушер нөгөө Ибакагийн эзгүүд маш сайн тоглолтыг үзүүлж байгаад Ибака ирснээс хойш унтсан шүү дээ. Тэгэхээр одоо Газол байхгүй, дээрээс нь Сиакам байхгүй үед Бушерийг бол илүү олон минут гаргаж ашиглах байх. Тэгээд өөрөөс нь тийм хичээл зүтгэлтэй ер нь Паскал Сиакамын анх орж ирж исэн хөлбөртөө ер нь нэлээд төстэй харагдж ялээ. Тэгэхээр түнд бас нэлээд минутыг олдох байх гэж бодож байтал нэг нөрд дасгалжуулагчийн хувьд болохоор түүнийг зөвхөн Ибакагийн сэлгээгээр ашиглаж байгаа. Тэгэхээр зөвхөн 5 дээр ашиглаж байгаа гэсэн. Тэгэхээр 4 дээр хэрвээ ашиглахгүй байх юм бол Ибака 30 минут тоглолоо гэхэд Крис Бушер 18 минут тоглох жишээний. Тэгэхээр хэрвээ Крис Бушерийн хувьд 18 минут юм уу 20 минут тоглол түүний value нь тийг заавал авахар бол тамирчин биш гэж хараад байна. Тэгэхээр одоо дараагийн тоглолтуудаас яах нь харъя. Юуц эхний 2 тоглолтоос харах юм бол дандаа Сиакамын араас гарч ирж байгаа. Тэгээд Ронде Холлис Джефферсон болохоор 4 дээр тоглоод ингэж одоо хуваартай тоглож ийлээ. Тэгэхээр хэрвээ Бушерийн хувьд 4-5 дээр хоёулын дээр цуг ингээ гараад тэгээд 30 минут хүртэл тоглох юм бол ер нь бол маш сайн тоглолтыг үзүүл чадвартай гэж харж байна. Тэгэхээр
түүнийг бас сайн ажиглаж агаад хэрвээ одоо бүр шайлав лиг биш те 14 хүнтэй ч юм уу лиг байх юм бол түүний вейвер дээр ч хэрвээ сул байх юм бол авахд буруудахгүй сайн сонголт болно гэж хэлэх байна. За тэгээ мэдээж Рондо Холлс Джефферсон бол илүү нөө stretch 4 гэж болгоод дөрөв дээр бас их тоглоод лээ. Тэгэхээр түүний шидэлтүүдэнд зэрэг дажгүй унаад байсан. Тэгэхээр 14 хүнтэй ч юм уу лигт бол түүнийг авахд бол бас зүгээр сайн сонголт болно. Тэгэд Патрик Макковийн хувьд бол илүү 3 дээр тоглох чадвартай угаасаа SF тамирчин. Тэгээд сүүлийн тоглолтуудаар харж байхад Макковийн хувьд бол дандаа тэгж сэлгэнээс гарч ирээд нэлээд өр бүтээлтэй тоглолтыг үзүүлж байлээ. Тэгэхээр Патрик Маккови гэхдээ нэлээд тийм дип лигүүдэд буюу одоо 16, 18, 20 хүнтэй лигүүдэд илүү тохиромжтой юм тоглогч гэж харж байна. За тэгээд дараагийн нэг бас гэмтэл бэртлийн мэдээ байгаа нь Юта Jazz багийн холбогч Майк Конли 100 гуйны арын шүрмсөө гэмтэл авснаар бүр хэдэн 7 хоног өнжих магадгүй гэсэн хуваар гарсан байгаа. Тэгэхээр Майк Конлигийн хувьд уул нь өлөлийн ихэнд ер нь өөрийн тоглолтоо олж чадахгүй нэлээд муу байсан. Тэгж жагаад тэр тоглолтоо гаргаад сүүлийн хэдэн тоглолтод ер нь нэлээд сайн тоглож байсан шүү дээ. Тэгэхээр бас түүний хувьд нэлээд харамсалтай ийм гэмтэл болсон гэж харж байна. Тэгээ яг одоогийн гарсан мэдээлэлээр бол түүнийг хэдэн 7 хоног өнжих магадaltaй гэсэн ийм мэдээ гарсан байна. Тэгэхээр Майк Конлигийн менежерүүдэд бол түүний хувьд хаяхад хэцүү, байхад хэцүү бас нэг ийм хэцүү байдалд орчод байна гэж харж байна. Тэгээ мэдээж Конлигийн эзгүүд бол Эммануэль Мүдэ илүү одоо тоглох байх гэж одоо хараад байна. Гэхдээ түүний хувьд дип лигүүдэд авал ер нь зүгээр тамирчин. Ягаад гэх юм бол Доноvan Мичел, Жо Инглс гэх зэрэг одоо холбогч хийх чадвартай плеймейкер тамирчид байгаа болохоор тэгж Эммануэль Мүдэгийн минут value тэгж их гарахгүй байх гэж харж байна. За дараагийн мэдээ нь бол Detroit Pistons багийн хүчний довтлогч Кристен Вуд мөн 100 өвдөндөө гэмтэл авснаар талбайг чөлөөсөн байгаа. Тэгээд түүний хувьд Гриффинг байхгүй хугацаанд ер нь маш сайн тоглолтыг үзүүлж энэ жил ер нь нэлээд тэгж өөрийнхөө нэрийг гаргаж ирсэн. Фантази лигүүдэд бас түүнийг нэлээд авч ирсэн юм тамирчин байсан. Тэгээд Detroit-ийн ер нь томчууд ер нь нэлээд гэмтэлтэй байна. Drummond, Griffin одоо Wood болж байна. Тэгээд Kristen Wood-ийн хувьд 1-7 хоногийн дараа дахин одоо үзлэгт орно гэсэн юм одоо мэдээ гарсан. Тэгэхээр Kristen Wood байгаа хүмүүс бол түүнийг хаяад өөр тоглож авахд буруудахгүй хаа. Тэгээд хэрвээ Griffin, Drummond хоёр солигдохгүй бол түүнд тэгж их минут гарахгүй бах цаашлаад гэж бодож байна. За дараагийн нэг мэдээ байгаа нь Minnesota Timberwolves багийн довтлогч төвийн тоглогч Karl Anthony Towns мөн 100 өвдөгний гэмтэлтэйгээр бас нэг хоёр тоглолтыг өнжчлөө. Тэгвэл тэрхүү бэртэл нэг тийм хүнд бэртэл биш. Ер нь дараагийн тоглолт дээр ороод ирчих магадaltaй. За дараагийн мэдээ нь Carmelo Anthony мөн 100 өвдөгний гэмтэлтэйгээр бас нэг 2-3 тоглолтыг өнжчлөө. Тэгвэл тэр нь бас тийм хүнд гэмтэл биш. Ер нь дараагийн тоглолтууд дээр ер нь ирчих магадaltaй гэсэн мэдээ гарсан. Тэгээд түүний эзгүүд бол мэдээж Насир Лидл болон Scala Bise, Anthony Tolliver гэсэн тамирчдын минут илүү өсч байгаа харагдаж байгаа. Тэдгээр гурван тамирчин бол гэхдээ тийм deep league-ийн тамирчин. Тэгэхээр шайлуулэгт байгаа хүмүүс бол нэг тийм хараад хэрэггүй байх гэж бодож байна. За дараагийн нэг мэдээ байгаа нь өнөөдөр Lakers болон Nuggets багийн тоглолтод LeBron James анхныхаа тоглолтыг өнжлөө энэ үйлрлийн. Тэгээд тэр нь болохоор мэдээж түүний нурууны булчин хэсгээр одоо зөөр өнтөрсөн гэдэг шалтгаанаар өндсөн байна. Гэхдээ энэ мэдээж хүнд гэмтэл биш. Дараагийн тоглолтоор ирчих байх эсвэл Christmas-ийн тоглолтоор ер нь заавал ирэх байхаа гэж бодож байна. Тэгээ мэдээж LeBron-ы байхгүйд бол Kyle Kuzma-гийн довтлогоо минут бас нэлээ ихсэн. Тэгэхээр дараагийн тоглолтууд дээр өнжих юм бол Kyle Kuzma-гаас авал дажгүй оноо 3 шидэлт гэх зэрэг үзүүлэлтүүдийг үзүүлэх боломжтой тамирчин гэж харж байна. За дараагийн нэг мэдээ байгаа нь үнэхээр харамсалтай мэдээ байна. Тэгээд 25 тоглолтыг бандуулаад дөнгөж сайхан ирсэн Д.ЭЙТОн Лос Анжелес Clippers багийн эсрэг тоглосон анхны тоглолтын дээр баруун шагаагаа гэмтээснээр мөн талбайг шөлөөлж одоо 2-3 тоглолтыг өнжчлөө. Тэгтээ энэ нэлийн тийм хүнд гэмтэл биш гэж одоо онцтой байгаа юм байна. Тэгэхээр одоо өдрөөс өдөрт буюу day to day гэсэн юм статустай байгаа болохоор ер нь дараа 7 хоногт ер нь ирчих байхаа гэж харж байна. Тэгээ мэдээж Эйдний эзэгүүд бол мэдээж Frank Kaminsky болон Aaron Baines-ийн минут өснө. За тэгээд дараагийн мэдээ байгаа нь Jeremy Lamb цавиа гэмтээснээр бас хэдэн тоглолтыг өнжчлөө. Тэгээд түүний хувьд ер нь энэ үлрэл ихснээс хойш маш олон гэмтлийг авч
Ер нь тоглоогүй тоглолт нь маш их болчлоо. Тэгтээ энэ тийм хүн гэмтэл биш гэж одоо харж байгаа юм байлаа. Тэгэхээр ер нь дараагийн 7 хоногт ч юм уу тэрний дараагийн 7 хоногт ер нь ирчих баха гэж харж байна. Тэг мэдээж Jeremy Lamb-ийн зүгүүд бол хамгийн фантази value өсөж байгаа тамирчин бол Aaron Holiday байгаа. Сэлгэнээс 30 минутыг баг өнгөрүүлж байгаа. Тэгээд маш үр бүтээлтэй Jeremy Lamb-ыг өгүүлэх хэрэггүй ийм тоглолтыг үзүүлж байгаа. Тэгэхээр хэрвээ Lamb-ийн гэмтэл удаан хугацааны гэмтэл болж таарах юм бол Aaron Holiday-г waiver-ээс нь авал маш сайн тоглолтыг үзүүлж стат өгөх магадaltaй гэж харж байна. За тэгээд дараагийн нэг мэдээ байгаа нь маш харамсалтай бас мэдээ байна. Brooklyn Nets багийн хамгаалагч David Nwaba Ахиллесийн шөрмөстэй тасалснаар энэ үйлрэл магадгүй бас карьерийн дуусчиж магадгүй ийм том гэмтлийг авлаа. Тэгээд Nwaba-гийн хувьд яг фантази дээр тэгж value-тай үр бүтээлтэй тоглож биш ч гэсэн ер нь нэлээд сайн хамгаалттай сайн тоглож байсан. Хурд эдгээрээ залуу минь. За дараагийн мэдээ нь буюу хамгийн сүүлийн мэдээ нь өнөөдрийн тоглолтод Washington Wizards багийн хийсэн тоглолтод Isaiah Thomas нэг фэнтэ модалцснаар лигийн зүгээс түүнийг 2 тоглолтоор торголоо. Тэгээд Isaiah Thomas-ийн хувьд тэрхүү фэний бас нэлээ үдсэн үгэнд нь нэлээ тийм нухацтай хандаж бас өдөөс нүгэлсэн байлээ. Тэгээд 2 тоглолтыг торгуулснаар мэдээж Smith-ийн value нь маш их өсөж байна. Тэгээд өмнөх тоглолтод Smith-ийн хувьд амар фантази тоглолтыг үзүүлж үнэхээр гэлэлцсэн байгаа. Тэгээд одоо Thomas-ыг байхгүй 2 тоглолтод ер нь нэлээд сайн тоглох байх гэж харж байна. Тэгээд дараа 7 хоногийн үед Smith-ийг авахд ер нь буруудахгүй юм байна гэж харагдж байна. За тэгээд лигийн эргэн тойронд гэмтэл бэртлийн мэдээ иймэрдүү байлаа. Тэгээд уламжлалсараа подкастынхаа part 2 буюу дараа 7 хоногийнхоо фантази таамаглал руугаа шууд орё. За тэгээд дараа 7 хоног буюу NBA-ийн 10 дахь 7 хоног маш сонирхолтой болж өнгөрөхөөр харагдж байна. Мэдээж Christmas-ийн тоглолтууд гих зэрэг том тоглолтууд болсон ийм хуваартай байна. За уламжлалсараа дараа 7 хоногт багууд хэдэн тоглолт хийх хуваарийг харъя гэж бодож байна. Дараа 7 хоногийн хувьд хамгийн их тоглолттой багууд нь 4 тоглолттой, тэгээд 3 тоглолттой, 2 тоглолттой гэсэн ийм хуваартай байгаа юм байна. Тэгээд хамгийн их тоглолттой буюу 4 тоглолттой багуудыг танилцуулах юм бол Denver, Golden State, Houston, Memphis, Pelicans, Philadelphia, Sacramento, Toronto гэсэн 8 баг байгаа юм байна. Тэгээд 3 тоглолт хийх хамгийн олон баг байгаа. Тэгээд эдгээрийг харах юм бол Atlanta, Boston, Cleveland, Dallas, Detroit, Indiana, Lakers, Miami, Milwaukee, Minnesota, New York, OKC, Orlando, Phoenix, Portland, Spurs, Utah, Washington гэсэн 18 баг байгаа юм байна. За тэгээд 2 тоглолттой буюу хамгийн бага тоглолттой Brooklyn, Charlotte, Chicago, Clippers гэсэн ийм 4 баг байгаа юм байна. Тэгэхээр дараа 7 хоногийн хувьд Kawhi-тэй, Paul George-тэй, Devonta Graham-тэй, Zach Lavine-тэй, Spencer Dinwiddie-тэй гэх зэрэг тамирчидтай менежүүд бол жоохон хүндхэн 7 хоног бас болж өнгөрөх нэ гэж харагдахаар байна. За мэдээж хамгийн гол одоо дараа 7 хоногт хэд өдөр хэдэн тоглолттой гэдгийг танилцуулах юм бол нэгд өдөр маш олон тоглолттой байна. 11 тоглолттой буюу NBA-ийн 22 баг тоглохоор харагдаж байна. За тэгээд 2 дахь өдөр буюу Christmas-ийн өмнөх өдөр. Тэгэхээр тэр өдөр NBA мэдээж амардаг байгаа. Ямар ч тоглолтгүй гэсэн үг. За 3 дахь өдөр буюу Christmas-ийн өдөр 5 тоглолттой хамгийн гой тоглолтууд мэдээж болох хуваартай байгаа. Rockets Warriors-ийг статсан юм бол. За 4 дахь өдөр буюу одоо Boxing Day 6 тоглолттой, 5 дахь өдөр 6 тоглолттой, 5 дахь өдөр 6 тоглолттой, хагасаа өдөр 14 тоглолттой буюу лигийн 28 баг тоглолттой хийн гэсэн үг. Тэгэхээр хоёрхан баг амарж байна гэсэн үг. Тэгэхээр энэ өдөр фэнтези бол нэлээд тийм арзгансан байдалтай байх нь. За тэгээд хамгийн сүүлийн буюу бүтэн сая өдөр 5 тоглолттой гэсэн ийм хуваартай юм байна. Тэгэхээр дараа 7 хоногийн хувьд фэнтезига зохицуулах маш чухал даалгавартайс болж байна. Ялангуяа нэгд өдөр хагасаа өдөр олон тоглолтыг зохицуулах хэрэгтэй байна. Тэгэхээр эдгээрт байгаа сэлгэн сууж байгаа тамирчдыг quality days-тэй буюу бага тоглолттой өдрийн тоглогчдоор сольж ч юм уу waiver-ээс авч сэлгэх мэдээж боломжтой байгаа. Тэгээд нэг зүйлийг нэр хэлэхээ мартсан байна. Atlanta Hawks багийн залуу од John Collins 25 тоглолтоос маргааш буюу Америкийн цагаар нэгд өдөр, Монголын цагаар 2 дахь өдөр эргэн ирэх гэж байгаа. Тэгэхээр түүнийг авсан байсан менежерүүдийн хувьд түүнийг гараанд гарах хэрэгтэй шүү гэж хэлэх байна. За тэгээд мэдээж дараа 7 хоногийн ямар тоглогчийг авал зүгээр вэ гэдэг 5 тоглогчоо танилцуулъя. За тэгээд хамгийн ихэнд бол
Golden State Warriors багийн төвийн тоглогч WEEK-10-ыг онцлсон байгаа. Түүнийг одоогоор яхаа эзэмшигчдийн 49% нь эзэмшиж байгаа юм байна. Тэгээд WEEK-10-ны хувьд анханасаа ер нь анх Warriors дэрснээс хойш нэлийн тийм хүлээлттэй байсан. Тэгээд түүний хувьд шууд эрэнгүүдээ гэмтээд улирлын ихэнд бас байхгүй тоглохгүй байжгаад гэмтлээс эргэн ирээд бас тийм сайн тоглолтыг үзүүлж чадахгүй яваадсан. Тэгээд ялангуяа сүүлийн 5-6 тоглолтод харах юм бол WEEK-10 бол маш сайн тоглолтыг үзүүлж байгаа. 10-аас дээш оноо. Тэгээд 5-6 самбар ч юм уу. Тэгээд бас стил блокийг бас сайн хийж байгаа. Тэгэхээр Golden State Warriors баг мэдээж дараа 7 өдрөд 4 тоглолттой. Тэгэхээр төвийн тоглож хэрэгтэй, самбар хэрэгтэй, тий, блок хэрэгтэй, стил хэрэгтэй. Тэгээд довтлооны хувь хэрэгтэй. Хүмүүс бол WEEK-10-ыг авахд буруудахгүй сайн сонголт болох юм байна гэж хэлэх байна. Тэгээд мэдээж Kevin Looney-гийн гэмтэл бас нэлээд болж өгөхгүй байгаа. Тэгээд түүнд бас минут өгөхгүй байгаа. Тэгээд Marcus Christensen тийм сайн биш байгаа. Тэгэхээр цаашлаад ер нь WEEK-10-ыг нэлээд сайн ашиглах байх гэж би хувьдаа хараад байгаа болохоор түүнийг дараа 7 хоног гэлтгүү цаашаага ер нь удаан хугацаанд аваад үлдгэжсэн буруудахгүй ийм тамирчин гэж харж байна. За тэгээд хоёрт нь бол Dallas Mavericks багийн холбогч Jalen Brunson-ыг онцлсон байгаа. Тэгээд түүнийг одоогийн байдлаар яхаа эзэмшигчдийн 36% эзэмшиж байгаа юм байна. Brunson-ы хувьд Luka Doncic гэмтснээр Delon Wright-д хүмүүс нэлээд боломж олдох байх гэсэн үндслээр түүнийг бас нэлээд авч ирсэн боловч Jalen Brunson-д хамгийн их минут олдож түүнийгээс маш сайн ашиглаж байгаа. Doncic-ийг 100% нөхөж чадахгүйс ер нь 60-70% ч юм уу ер нь сайн нөхөж байгаа гэж харагдаж байгаа. Тэгээд Doncic гэмтнээс хойш сүүлийн 5 тоглолтын статистикийг харах юм бол 14.6 оноо, 5 самбар, 9.2 ассист, 0.6 стил гэсэн маш сайн фантази тоглолтыг нь үзүүлсэн. Тэгээд мэдээж дээрэс нь товтлооны яв бас нэлээд сайн байсан. Тэгэхээр Doncic одоо энэ 7 хоног бас мөн эзэггүй байна. Тэгэхээр Doncic-ийн эзэгүүд Jalen Brunson-ыг бол заавал авах тамирчин юм байна гэж зөвлөх байна. Тэгээд Doncic-ийг энтэл сонгогдож магадгүй учраас тэгээд Brunson-ыг бол авахд л буруудахгүй сайн сонголт болно. Гэхдээ дараа 7 хоногийн хувьд Dallas-ийн хувьд хамгийн ихний тоглолт нь 4 дахь өдөр буюу Монголын цагаар 5 дахь өдөр ихний тоглолттой байгаа. Тэгэхээр дараа 7 хоногийн ихний хэсгүүд түүнийг авсан ч зөв нь тоглолт хийж чадахгүй болохоор бодож агаад авсан дээр гэж зөвлөх байна. За тэгээд 3 дугаар байранд бол Memphis Grizzlies багийн хамгаалагч Dillon Brooks-ыг онцлсон байгаа. Тэгээд түүнийг бас мөн өмнө онцолж ирсэн. Түүнээс хойш түүний тоглолт нь улам сайн архиж тэгээд мөн хамгийн гол нь маш тогтвортой байгаа. Тэгээд сүүлийн 2-7 хоногийн хугацаанд 18.3 оноо, 2.43 шидэлт, 43.5 field goal percentage, 90% торгуулийн шидэлт, 3.9 самбраас бөмбөг авалт, 2.5 ассист, 1.1 стил, 0.5 блок гэсэн маш сайн үзүүлэлтүүдийг 30 минутанд үзүүлж байгаа. Тэгэхээр Dillon Brooks-ийн хувьд зөвхөн дараа 7 хоног гэлтгүү цаашаага улирал дуустал ер нь түүнийг заавал авчихад буруудахгүй сайн сонголт болох юм байна гэж одоогийн байдлаар харагдаж байна. Тэгээ хамгийн гол нь түүний хувьд орон гарan биш маш тогтвортой байгаа. Тэгээд сүүлийн 2-7 хоногийн хугацаанд ялангуяа бүр тоглооны маш гол зэвсэг болсон харагдаж байна лээ. Тэгэхээр мэдээж Memphis Grizzlies баг дараа 7 хоног 4 тоглолттой учраас Dillon Brooks-ыг авсан багууд бол маш сайн үзүүлэлтүүдийг үзүүлэх боломжтой юм байна. Тэгээ мэдээж түүнийг бас яхаа эзэмшигчдийн 39% эзэмшиж байгаа гэдэг үнэхээр сонин тоо харагдаж байна. Би бол түүнийг бол 50% дээш гэж бодоод байсан. Тэгсэн чинь үгүй юм байна. Тэгэхээр маш олон лигүүдэд түүний өгдөр чинь байгаа юм байна. Тэгэхээр түүнийг аваарай гэж зөвлөх байна. За тэгээ дөрөвт нь болохоор Sacramento Kings багийн хүчний давтлагч Nemanja Bjelica-г онцлсон байгаа. Түүнийг одоогоор яхаа эзэмшигчдийн 40% эзэмшиж байгаа юм байна. Улирлын ихэнд Marvin Bagley гэмснээс хойш Nemanja Bjelica маш тогтвортой сайн тоглолтыг үзүүлж ирсэн. Ер нь дандаа 10-аас дээш оноо авч ирсэн. Тэгээд мэдээж сая Marvin Bagley гэмтлээс эргэн ирсэнтэй холбогдуулаад маш олон лигүүдэд түүнийг хайсан. Мэдээж Marvin Bagley гараад Bjelica суух байх гэсэн таамгаар гисэн хэдий ч лиг болтон тасалж уулагч Marvin Bagley дундаа 5 дээр ашиглаад байгаа. Сэлгэнээс тэгэхээр гараанд Rishon Holmes, Nemanja Bjelica гэж гараад сэлгэнээс Holmes-ыг аваад Bagley-г орлоод байгаа. Тэгэхээр Nemanja Bjelica-гийн минут өсө буурахгүй юм байна. Тэгээд дандаа 30-аас дээш минутыг тоглож байгаа. Тэгэхээр 30-аас дээш минут тоглож байгаа Bjelica бол маш үр ашигтай
тоглолтыг үзүүлэх чадвартай тамирч байгаа. Мэдээж 3 шидэлт оноо, самбраас бөмбөг авалт гэх зэрэг үзүүлэлтүүдийг сайн үзүүлэх болохоор түүний value нь бол буураагүй юм байна. Тэгэхээр түүнийг бас авахд буруудахгүй юм байна гэж зөвлөх байна фантази дээр. Тэгээ мэдээж Сакраментогийн хувьд дараа 7 хоногт 4 тоглолттой учраас сайн үзүүлэлтүүдийг үзүүлэх магадлал маш их байна. За хамгийн сүүл буюу 5 дугаар байранд New Orleans Pelicans багийн хамгаалагч Josh Hart-ыг онцлсан байгаа. Тэгээ түүнийг Яхоо эзэмшигчдийн 38% одоогоор эзэмшиж байгаа гэсэн тоо байна. За Pelicans багийн хувьд анх улирал эхэлж байхад маш олон хүмүүс Pelicans-ыг плей-оффт орно гэсэн ийм хүлээлттэйгээр эхлүүлсэн. Тэгээ мэдээж багийн номер 1 сонголт Zion Williamson гэмтсэн. Тэгээ мөн Lonzo гэмтсэн, Ingram гэмтсэн гэдэг бэртлийн түүх аримттай байсан. Дээрээс нь тоглолтууд нь ерөөсө болж өгөхгүй байгаад байгаа. Тэгэхээр энэ үйлрэл ер нь баг улирлаа хаяхаар ер нь баг шийдэж байгаа байхгүй зүгээр би хувьдаа бодоод байна. Тэгэхээр одоо сүүлийн үед маш хүчтэй яригдж байгаа Жрүү хоолойдыг солих асуудал байгаа. Тэгэхээр Жрүү хоолойдыг ер нь би хувьдаа сольчих байхаа гэж хараад байгаа. Ялангуяа одоо Lonzo Ball, Josh Hart гэсэн тамирчид минут өгөхийн тулд тэгээ хэрвээ хоолойдыг солигдчих юм бол Lonzo, Josh Hart хоёрт маш том боломж гарч ирнэ. Ялангуяа Josh Hart-ийн минут бол үлэмж хэмжээгээр өсөх хандлагатай байгаа. Тэгэд хоолойдээ байгаа үед ч гэсэн Josh Hart маш сайн тоглолтыг ер нь сүүлийн үед үзүүлж байгаа. Тэгээ мэдээж түүний хамгаалалт нь маш сайн. Тэгэхээр хамгаалтын үзүүлэлтүүд буюу steal block-ыг маш сайн хийдэг. Дээрээс нь 3 шидэлт бол маш найдвартай байгаа. Тэгэхээр мэдээж оноо самбарт маш сайн зүтгэдэг тамирчин бодохоор эдгээр үзүүлэлтүүдийг ер нь маш дажгүй өгж байгаа. Тэгэхээр мэдээж бас дараа 7 хоногийн хувьд Pelicans-ийн хувьд 4 тоглолттой учраас хэрвээ эсрэг багаасаа цөөхөн тоглолт хийж байгаа үед Josh Hart-ыг нь ашиглахад болохгүй юм байхгүй. Тэгээд хэрвээ хоолойдээ солигдчих юм бол түүнийг урт хугацаанд ашиглах боломж гарч ирж байгаа. Тийм болохоор Josh Hart-ыг аваад сташ хийгээд дарчхад буруудахгүй сайн сонголт болно гэж хэлэх байна. За дараа 7 хоногийн фантази прогноз нэг иймэрдүү байла. Тэгээд дараа 7 хоногт бол маш гой тоглолтууд бид бүхнийг хүлээж байна. Тэгээ үнийг хагаад фантази ч гэсэн мөн сонирхолтой болж байгаа. Тэгээд фантазига байнга эргэж тойрж байгаарэ. Тэгээд өдөр болгон мэдээж хүмүүсээ өрж байгаарэ. Өдөр болгон өрж амжихгүй хүмүүс байх юм бол start active players гэдэг ийм баатан нэмэгдсэн шүү дээ. Тэгэхээр тэрийг дарахаар тухайн 7 хоногийнхоо бүх хүмүүсийг өрдөг ийм сонголт байгаа. Тэгэхээр хэрвээ амждаггүй хүмүүс бол 7 хоног эхлэхэд тэр баатанг дараад бүх хүмүүсээ өрчөхөд орж чадахгүй байсан ч хүмүүс нь тоглоод байх болохоор эрсдэл багтаа гэж хэлэх байна. За тэгээд маш олон хүмүүс бас манай Hot Fantasy гэсэн Facebook хуудас руу маань мессеж ирүүлж маш олон асуултуудыг асууж байгаа. Тэгээд тэрэнд айлах чадхаараа хариулж байгаа гэж бодож байна. Жохон удажээс хариулж байх юм бол ойлгоорой. Ойрдоо бас нэлээд жохон ажилтаа байгаа. Тэгэхээр аль болох пэйжээ бас хөгжүүлж, подкастаа хөгжүүлж, гой юм хийхийг юм зорж байгаа шүү. Байнга цуг байгаарай. Тэгээд мэдээж фидбек өгөөрэй. Тэгээд санал шүүмж өгөөрэй. Тэгээд санал шүүмжинд бол байнга нээлттэй байх болно шүү гэж хэлэх байна. За тэгээд мэдээж подкаст анх сонсож байгаа ч юм уу, subscribe хийж амжаагүй хүмүүс байх юм бол YouTube болон Facebook хуудас тэгээд бусад платформуд дээр маань subscribe дарж дэмжээрэй. Тэгээд цаашаа гой контент орохоор төлөвлөсөн байгаа гэж хэлэх байна. За тэгээд дараа 7 хоногийнхоо дугаараар уулзтлаа баяртай. Тэгээд дараа 7 хоногийн дугаар бол энэ жилийн хамгийн сүүлийн дугаар байх болно. Тэгэхээр тэрхүү дугаарн дээрээ энэ жилийн бас нэг жоохон дүгнсэн маягийн юм ярих байх гэж бодож байна. Bye.